Энэ хүний ярьж байгаа ер нь хоёрхан сэдэв байгаа байхгүй юу? За. Эрдэнэт зоригийн хэрэг. Хоёулаа холбоотой. Зоригийн хэрэг яасан? Эрдэнэтээс гаралтай шүү дээ. Наад хүүхдүүд чинь Эрдэнэтэд амьдарч байсан хүүхдүүд шүү дээ. Надад хардах юм их байна. Энэ хүнийг шалгах ёстой юм бас байна. Уул нь бол. Зоригийн хэрэг дээр үү? Хэнийг? Нямдоржийг? Мөн шүү дээ. Нямдоржийг зоригийн хэрэг дээр шалгах ёстой гэж үү? Тэгэлгүй яах гэж энэ олон ажлын хэсэг нураасан юм? Өөрөө болохоор ингэж хэлдэг байхгүй юу? Миний гарын үсэг байхгүй. Энэ гарын үсэг тавьдаггүй шүү дээ. Та одоо сайд болоод эхний өдөр хараа үсттэй. Шууд хариал команд өгөөл бүгдийг нэг ч гарын үсэг зурахгүйгээр захирдаг хүн шүү дээ наач. Би өөрөө тэрэнд нь хэлмэгцэн байхгүй. Яаж? Мэдэхгүй. Намайг явахад наад нөхөр чинь сайд байсан байлээ шүү.